Сайн байцгаана уу? Өнөөдөр би Fitmin брендийн Maxi Junior хоолыг танилцуулъя. За, энэ хоол нь 35-аас дээш килограмм жинтэй том үлдэрийн нохойд зориулсан. Жишээлбэл Golden Retriever, Немец овчарк, Дундад Ази, Кавказын хоньч нохой, Төвд банхар гэх мэт. Энэ бол супер премиум ангиллын хоол байгаа. 5-аас 18 сартай гөлгөн залуу нохойны насанд тохирсон ийм хоол байна. За, улаан будаа үр тариа ороогүй учраас харшил өгдөггүй, шүдний эрүүл мэндийг хамгаалж байна. Розмарины хамт нь бол элэг болон хоол боловсруулах эрхтэн тогтолцоог дэмждэг. За, мөн өсвөр насны нохойны одоо араг ясны эрүүл мэндийг одоо дэмжих зөв зохистой энергийн харьцаатай. За, мөн хондроитин сульфат, глюкозамин сульфат нь үений зөв хөгжлийг дэмждэг, генийн өөрчлөлттэй бүтээгдэхүүн ороогүй ийм хоол байна. За, ширхгийн хувьд бол нэлээд том том ширхэгтэй. Энэ нь бол үйлдвэрийнхээ ангилалд онцлог тохируулсан том том ширхгүүдтэй ийм хоол байна. Маш гоё үнэртэй, тослог маш сайтай. Нохой ер нь бол хэр багатай голдоггүй тийм гоё амттай хоол байна.